Улсын хурлын дарга, улсын хурлын эрх эмшүүдэ, Монгол банкны тэргүүнд ерөнхийлөгч Эрдэнэ Бэлэг, Төв банкны тухай хуулийн 26 дугаар зүйлийн 6 гаруй дагуу өөр ажил шилжих болсонтой холбогдуулаад үүрэгт ажлаасаа чөлөөлөх өргөдлөө гэсэн. Гэт тэргүүнд ерөнхийлөгчийн оронд Амбимбийн дэлгөөнөөр тамилуулахаар бас энэ саналыг өргөн мэдүүлж байна. Төв банкны тухай хуулийн Монгол банкны тухай хуулийн 26 дугаар зүйлийн 26-гийн 2 дахь залтыг үндэслэн Монгол банкны тэргүүнд ерөнхийлөгчөөр Гамбимбийн төлгөөнийг томилуулах сандыг өргөн мэдүүлж байна. Төлгөөн нь 1988 онд Улаанбаатар хотод төрсөн 2004-с 2008 онд Монгол улсын их сургуулийн олон улсын харилцааны сургуулийг олон улсын эдийн засгийн бакалавр мэргэжлээр төгссөн. 2013-с 2015 онд Люксембургийн их сургуульд банк санхүүгийн магистрийн зэрэг хамгаалсан. Төлгөөн 2006-аас 2007 онд Жон Датгал хязгаарлалт мөдөл хариуцлага компанид менежер, 2008-аас 2010 онд Монгол банкны бүртгэлийн хэлтсийн нэгтлэн бодогч, 2010-аас 2013 онд Монгол банкны хян шалгалтын газар тэнэн шалгагч, 2014-аас 2015 онд Люксембургийн Вант улсын Шройдер компанид дадлагч ажилтан, 2015-аас 2016 онд Монгол банкны хян шалгалтын газарт ахлах хяны шалгагч, 2016-аас 2018 онд Монгол Улсын Хөгжлийн банкнд дэд захирал бөгөөд эрсдлийн үнэлгээ удирдлагын газрын захирал, 2018 оноос Төрийн банкны гүйцэтгэх захирлаар тус тус ажиллаж ирсэн. Монгол банкны тэргүүнд ерөнхийлөгчөөр дөлгөөнийг томилуулах саналыг өргөн мэдүүлэхдээ түүний эдийн засаг, банк санхүү, удирдлагын мэдлэг, мэрэгжлийн ур чадвар, мэрэгжлийн ёс зүй, ажлын дадлага туршлагыг харгалзан үзсэн болно. Саналыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Аваарлаа. Одоо эдийн засгийн банк орооны санал дүгнэлтийг Улсын хурлын гишүүн эдийн засгийн банк орооны дарга Жамблын Ганбаатар танилцуулнаа.